За бид гур өнөөдөр Завхан аймгийнхаа тосон сэнгэл сум энд баригдаж байгаа манай цэрэн бунцаг гишүүний санаачлаар хувийнхаа хөрөнгөөр байж байгаа 130 тэрбум төгрөг байж байгаа 30 мегаваттын дулааны цахилгаан станцын барилгын одоо ажлыг бүтээн байгуулалтын ажлыг ирээд байна. Ер нь тэгвэл хөгжил дэвшлийн суур нь бол дэд үс. Дэд үс дотор тог цахилгаан. Тог цахилгаан байхгүй бол үйлдвэр гэхээр тог цахилгаан байхгүй бол тийм үү? Ер нь одоо амжилт байна. Тийм болохоор одоо бас манай цэрэн бунцаг гишүүн маань энэ дулааны цахилгаан станцаа танилцуулах хэрэгтэй байна. За 24 оныг бол засгийн газраас үйлдвэрлэлт бүсчилсэн хөгжлийн жил болго зарласан. Ингээд энэ бүсчилсэн хөгжлийн хүрээнд баруун бус нутгийг хөгжүүлэх үзэл баримтлал баталсан. За энэ үзэл баримтлалаар баримтлалтуул баруун бус нутаг одоо эдийн засгийн коридортой байна. Энийг дас үйлдвэр өөрчлөлгөө худалдаа дагаж ингэж хөгжнөө гэж ингэж одоо хөгжлийнхөө үзэл баримтлал тохиолсон. Тэгэхээр зэрэг баруун бус үйлдвэржилтийн угтах үйлдвэрүүд барих гол суур нөхцөл бол цахилгаан эрчим хүчтэй 84-той цахилгаан эрчим хүчтэй байх хэрэгтэй. Тийм учраас энэ цахилгаан эрчим хүчний асуудлыг шийдэх нь бол гарцаа байхгүй суур нөхцөл нь. Энэ Завхан аймагт одоо 2024 он Завхан аймгаа төлөөж эсвэл төрөгийг сонгогдож ажиллахтаа энэ баруун бус нутаг Завхан аймгийн одоо хамгийн гол суур асуудал үйлдвэр барих хөгжих сайжлах хөгжихийн суур асуудлыг шийдэхийн тулд энэ 130 тэрбум төгрөгөөр өөрийн хөрөнгөөр энэ цахилгаан станцыг одоо барьж эхлүүлсэн энэ 23 онд эхлүүлсэн одоо энэ 24 оны 10 сард ашиглалтанд орно. Энэ ажил маань одоо эд бидний ард энэ явж байна. Ингэснээр цааштай баруун бус нутгийн үйлдвэрүүд баригдах ийм соёл нөхцөл бүрдэж байгаа учраас бидний мөрөнгө төр тусаж байгаа баруун бусыг үйлдвэржүүлнэ, үйлдвэрүүд барьна гэдэг энэ ажил бол бодтой одоо хэрэгч ийм одоо үнд суурин тавьгдлаа. Баруун бус нутгийн одоо Оросын холбоос хялтаас маш өндөр өнгөтэй байгаа гэж байна. Эрдэнэ мөрөнгө бус нутгийн станц дээрээс одоо энэ Тосынгийн одоо сэрэм ухсан юм санаач байж байгаа юм. Тосынгийн улаан шалтгаан станц баригдахаараа эрчим хүч маань одоо найдвартай тасарчгүй хям бүрдэж байна. Эндээ заяа бол дараа. Ардын намын мөрийн хөтөлбөр дээр тусгцсан зүйл бол энэ баруун бус нутгийн хөгжүүлэхний тулд хамгийн гол нь үйлдвэрлэл үйлчлэгээ барина гэж байгаа. А дээрээс нь шинэ оршоо хөтөлбөрийн хүрээнд малчтыг бас энэ хайдад байгаа түүхий эдийг боловсруулах дараагийн нэмэн үр дүн гэсэн үйлдвэрлэл рүү оруулах юм бодлого тусгцсан байна. Тэр энэ ажил бодлогын хамгийн чухал зүйл нь энэ үйлдвэр чих зойр тий хөдөөрөө чиглэсэн бүх үйлдвэрлэл үйлчлэгийг одоо цаашаа явуулахад хамгийн гол суурь юм нь бол энэ эрчим хүчний хэрэглээ, эрчим хүчний хангамж хамгийн чухал байдаг. Тэгэхээр яг энэ баруун бусд баригдаж байгаа энэ 30 мегаваттын станц гэдэг бол бус нутгийнхаа эрчим хүчний хэрэглээг хангах бүрэн одоо хүчин чадалтай ийм үйлдвэр баригдаж байгаа нь баруун бусын хөгжлийн одоо яг энэ үйлдвэр үйлчлэгийг дэмжих энэ бодлогын суурь одоо дэд үүс нь хангах гэж байна гэсэн үг. Тэгээд тосон цэнгэл маань өөрөө бас хот болж байгаа. Тосон цэнгэл хоттой бид нар энэ дулааны цахилгаан станц баригдаад энэ уур үйлдвэрт дулаан гаргана, тод гаргана. Энийг төшөглөөд бас баруун бүсийг бас малын гаралтаар түүгээд арьс шир, ноос болоод байр үүтгэх боловсруулах үйлдвэрүүдийг бас тосон цэнгэл хоттой бас байгуулж олон мянган бас хэвшлийн байрыг бий болгох. Малчтын орлогыг бас хоёр хэсэг ийм зорилтыг тавьж байгаа. За мөн бас тосон цэнгэлээд агаад одоо самар төвдөг, жимс одоо нэрс төвдөг энэ бүгдийг бас савлах нөгөө тийм экспорт ийм бол экспорт байгалийн хөтөлбөр авчих юм бас үйлдвэр баригдах боломжтой. Энийг дагаад бас ажлын байр, энийг бас хувийн хөдөлгөөн хийж хэрэгжүүлж байгаа бизнес хамаатан ашигтай бизнестэй болох боломжтой болж байна. Ер нь энэ тосон цэгэл гат бол хуучин үйлдвэрийн хот байсан юм. Мод боловсруулах үйлдвэр тийм тосон цэгэл хот гэж хангадаг ийм үйлдвэрийн хот. Энэ одоо өнөөдөр үйлдвэрийн хот байсан энэ одоо уламжил бол өдөө хүртэл хадгалдаг гэж байж ийм. Ингээд 20 он сонгуулиар одоо ирж мөрийн хөтөлбөрөөр танилцуулахдаа тосон цэнгэлчүүдтэй тосон цэнгэлийг үйлдвэрийн яндан ангилсан ийм сайхан үйлдвэрийн хот болгоно. Угаасаа үйлдвэрийн хот гэдэг хот болгоно гэсэн. За энэ жил хот суурингийн эрхцэн байдлын тухай хууль сайд батлагдлаа. Мөнийг дагаж одоо энэ тосон цэнгэл маань одоо орон нутгийн хот болж байгаа. Сая нам зах сайд манд орсон. Инкер зэрэг энэ дулааны цахилгаан станц баригдсанаараа бол зөвхөн энэ баруун бүсийн одоо эрчим хүчний найдвартай үсэр болж цаашдаа энэ баруун тав аймгийн нэгдсэн эрчим хүчний системтэй болох юм гол суурийг тавьснаас гадна энэ тосон цэнгэл хатыг саяын дурдсан энэ хөнгөн хүнсний үйлдвэрийг хөгжих юм гол суурийг тавьж байгаа. Ингээд энэ дулаанаа тосон цэнгэл хаттай нийлүүлнэ. Хэрэглээний халуун усаа нийлүүлнэ. Технологийн ууран энэ үйлдвэрүүдэд нийлүүлж ингээд тосон цэглийг хот болох бас суурийн давхар тавьж байгаагаараа энэ одоо төсөл бол ачаал бүгдэлтэй. Ардын намын мөрийн хөтөлбөр дээр байгаа бас нэг заалт байгаа гоо шүү дээ. Төр өөрөө хувийн хөдөлгөөний хийж чадах зүйлдийг өрсөлдөхгүй. Харин өөрөө төр одоо хувийн хөдөлгөөний хийж чадах зүйлдийг дэмжиж яа гэдэг юм байна. Шаардлагатай зүйл ээ.
Тэгэхээр яг нэг өөрөө эрчим хүчний станц нь өөрөө ингээ хувийн хөвчлийг а энийг дагалдаад гарах одоо энэ кластер үйлдвэрүүд нь бас хувийн хөвчлийг а нэг нь төрийн бодлогоор санхүүгийн бодлогоор татварын бодлогоор дэмжих ийм зүйл залтууд хоорондоо ийм уялдаата бодлогоодыг бас ардын намын мөрийг хөтлөсөн байгаа. Энэ одоо ихний одоо үүд хаалга нь энэ байна л гэж харагдчихна. Одоо энэ дулааны цахилгаан станцыг төшөглөө бид нар толсон зингэл хотынхоо одоо гэр хороолууд цэвэр бохор дулааны шугам татаад гэр хороолны яндангууд жорлонгуу гадна жорлонгуу утаа гаргахгүй гал түлхгүй а дээрээс нь тийм үү хүүхдүүд нь хутгаас ус сөөхгүй мод гөрөө шахалтгүй амьдрах бас тийм таатас өөр нь бол энэ баригдаж байгаа дулааны цахилгаан станц энэ сайхан бүтээн байгуулалт гэж байгаа гонцог гүшүүнд бас баяр хүргэе. За баярлалаа. Сая яг мямцох сайдын гэлж байгаа одоо энэ ховд готод эхлүүлсэн ховдын айлууд одоо энэ сайхан ийм тогтоод тогтоо орон сууцтай амьдрахын нөхцөлийг бүрдүүлээд энийгээ цаашаа бид бусад дөрвөн аймагтаа таван аймагтаа жишг болгож хэрэгжүүлнэ гэж одоо зургаан үзүүлээд видеогоон үзүүлээд бид нар явж байна тийм ээ. Тэгэхээр яг энэ бол одоо яг бодтын хэрэгжих нөхцөлийг бүрдсэн. Нэгдүгээр дулааны цахилгаан станц ингэ баригдчихлаа. Хоёрдугаар энэ бүх тосон цэнгэлийн одоо энэ байгууллагууд бүх айл руу энэ инженерийн шугам шүлжээ оруулах зураг төсөл өнөөдөр боловсруулдаг гарч байгаа. Ингээд энэ нам руу бид нар энийг төсөвтөнд тавиад ингээд осон цэнгэл айлын гашаа гудам болгоор энэ цэвэр бохир дулаан оруулж өгч байгаа юм. Инхээр бол энэ осон цэнгэлийн үндсэндээ газар дагуурх одоо инженерийн шугам шүлжээний тэр жигээрээ төсөөс хийгдэж өгч байгаа. Эрчим хүч дулаанаа эндээс нийлүүлж дулаан хэрэглээний халуусаа эндээс нийлүүлнэ. Үйлдвэрүүд нь эндээс технологийнхаа уурыг авна. Ингээд бол осон цэнгэл одоо 20 онд амлсан одоо үйлдвэрийн яндан дангилсан ийм сайхан үлгэрийн гот болох бүхэл бүтэн суурийн тавьж байгаа учраас өнөөдөр бид нар бас энэ тосног готынхаа иргэдтэй уулзаж одоо яг энэ уулзалтаа хийж эднийгээ танилцуулах гэж байна. Тэгэхээр бол одоо бид гурвын мөрийн хөтөлбөрөлд осонд хэрэгж хийх ажлууд бол бүх юм тодорхой хийцэн ажлууд учраас бол одоо энийг сонгогчд маань одоо тосногийнхан маань алуунд нар хүлээж авах хаа гэж бодож байна. За тэгэд үйлдвэрийн яндан дангилсан гэр хорооллын яндан буусан ийм одоо сайхан тосон цэнгэл гот болох юм. Ирүүлэг өргөё. За баярлалаа. За баярлалаа. За орё. За маань малгайгаа бараа.